За үйлс тэжээлийн тухайд бэлтгэлийг дутуу хангасан аймагуд одоо бас ер нь нийтлэг нэг үзэгдэл болсон байгаа нь аймаг болон сумын төвшөнд бэлтгэстэй үйлс тэжээлүүдийн хангамж бол маш дутуу бэлтгэсэн байна. Энэ нь бол хэд хэдэн шалтгаан байгаа. Хамгийн нэгдүгээрт бол сум орнуудад бол энүүндээ зориулсан үйлс тэжээлийн санхүүжилтийн асуудлаа шийдэж чадаагүйгээсээ нийтдээ сумын төвшөнд гэхэд 50.7% болсон хэмжээнд аваад үзэхэд аймагуудын төвшөнд бэлтгэсэн үйлс нэг 75%тай байгаад байна. Энэ нэг 100% болгож ерөөсөө шаардлагатай үйлс тэжээл бүгдийг хангаж бэлтгэхэ гэдэг даалгаврыг бол засгийн газраас өчгсөн. Засгийн газрын энэ 11 сарын 16-нд үйлчлэл таварчлалтын байдлаар танилцуулсан дүнгээр нийт аймагуудад үр даалгавар өгсөн.